За, энэ өдрийн мэндийг хүргье. Нэр дэвшигч нарын материалтай танилцсан, дэмжиж байгаа. А гэхдээ тодруулаад асуух зүйлүүд бол байна. Та хэдийнхээ бас саналыг сонсомоор байгаа юм. За, эмч сүүлийн хэд хоногудад эмч багш нараас бусад 14 мянга гаруй төрийн албан агчныг цомготгоно гэсэн мэдээлэл бол одоо гарч ирлээ. Тэгээ зүгээр та хэд маань мэдээж төрийн албаны тухай хуулийг мэдж байгаа. Тэгээ төрийн албаны одоо ерөнхий шалгалтыг өгөөд тэр дотор нь ажиллаж байсан хүний хувьд 62-ын 1-ийн 4-р залтыг заавал одоо сануулъя гэж хүслээ. Тэгэхээр төрийн байгууллага хэрвээ татан буугдах юм бол, өөрчлөн байгуулагдах юм бол, эсвэл өөрөөс нь үл хамаарах шалтгаанаар албан тушаалын орон тоонд хасагдсан тохиолдолд цалин хөлсөө бууруулахгүйгээр мэргэжил мэргэжлийн дагуу өөр ажил албан тушаад шилжих, эсвэл төрийн хөрөнгөөр 6 сар хүртэл хугацаагаар дахин мэргэших. А энэ хугацаанд урд нь эрхэлж байсан албан тушаалынхаа цалин хөлсийг авч хууль тогтоомжид заасан журмын дагуу ажлын байраар хангуулах, эсвэл 3 сарын цалинтай тэмцэх хэмжээний нэг удаагийн тэтгэлгийг тухайн байгууллагаас авна гэж. Тэгэхээр энэ хуулийн заалт мэдээж хэрэгжих л баг л та. Тэгээ яг энэ 14 мянган төрийн албан агчийг цомгдох асуудал нь болохоор давхарцаа оронтой их байна гэж яриад байгаа байхгүй. Тэгэхээр төрийн албаны зөвлөл дээр бүх салбар яамдууд өөрсдийнхөө ажлын албан тушаалын тодорхойлтыг батлуулдаг. Тэгээ энэ баталж байгаа субъект нь өөрөө давхардлаа харах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр миний бодлоор бол хариуцлага төрийн албаны зөвлөлийнх юм шиг. Тэр энэ асуудал дээр ер нь ямар бодолтой байна, саналтай байна? Ялангуяа би улсын хурлын тамгын газарт маш олон жил ажилласан төгс цэнгэл нэр дэвшигчээс яг энэ асуултууд дээр хариулт авахыг хүссэн юм аа. Тэгээ дараагийн асуулт нь болохоор одоо миний санал асуух гээд байгаа зүйл нь улсын хурлын дарга Амар Ёсгалан даргын санаачилсан шүүр ажиллагаа гэдэг 5 5 иш ажиллагааны хүрээнд явсан тий. Энэ бол ерөөсөө шинээр хууль тогтоомж одоо бий болгоод хэрэгжүүлэх гэсэн биш. Байгаа хууль хэрэгжих ёстой. Төрийн албанд шаардлага хангаагүй албан агчдыг яах вэ гэдэг дээр шүүр ажиллагаа бол хэрэгцээ, амжилттай сайн хэрэгжсэн гэж бол би боддог. За, тэгэхээр энэ одоо энэ шүүр ажиллагаа гэж нэрлээд энийг заавал хүчтгээд ингэж явах шаардлагагүй. Ер нь төрийн албаны хуулийг хөдөлмөрийн хуультайгаа ер нь одоо хэрэгжүүлээд явах ёстой. Тэгэхээр энэ одоо шүүр ажиллагааг одоо үргэлжлүүлээд явах юм уу, эсвэл хуулийн хэрэгжилтэндээ яг анхаарад явах юм уу, ер нь яг ямар арга хэмжээ бүгдээрээ авах ёстой юм? Тэгээ яг түрүү Бат Эрдэнэ гишүүний хэлснээр ер нь бол төрийн албан одоо ажиллаж байгаа төрийн албан агчдаа хамгаалж өмөөрсөн байр суурьтайгаар л энэ үгээ бол хэлж байгаа юм шүү. Тэгээ төгс цэнгэл нэр дэвшигч энэ хоёр агуулга тэр өөрийнхөө байр суурийг илэрхийлээрэй. Тий. За. Төгс цэнгэл нэр дэвшигч хариулт өгье. За, уянга уянга гишүүний асуултанд хариулъя. За, сүүлийн үед бол төрийн албан агчдын тоог бууруулах асуудал их хэрэгжиж байна. Энэ бодлого зорилтыг бол хэрэгжүүлэхдээ бол нөхцөл байдлыг бол цогцоор нь харах шаардлагатай гэж бодож байна. Энд бол төсөв талаасаа, хүний нөөц талаасаа, тэгээд бүтвц оновчлол талаасаа, за чиг үүрэг хариуцлагын талаас нь цогцоор нь харах ёстой. За, төрийн албан агчдыг бууруулах замаар төсвөө хэмнэх зорилго тавьж байгаа бол урсгал зардлын бүтцийг бол наривчлан судалж, за мөн бусад зардлын бүтцийг бол хамтд нь харгалзаж илүү оновчтой шийдлийг тооцоолох нь бол зүйтэй гэж бодож байна. Одоогоор төрийн албанд нийт 226,859 албан агч ажиллаж байна. Энэ нь болохоор цалин өсний зардлын төсөвт 19.4%, харин цалин өсний зардал нь урсгал зардлын 13.6%-ыг бол эзэлж байгаа тул нийт төсвийн үр ашгийг нэмэгдүүлэхэд үзүүлэх одоо нөлөө нь хязгаартай байж болох юм. За, хүний нөөц талаасаа бол төрийн албан агчдын тоог 9%-аар бууруулах нь бол ойролцоогоор За, гүйцээж хариулъя 1 минут. Төрийн албан агчдын тоог 9%-аар бууруулах нь бол ойролцоогоор бол 14,400 орчим хүний ажлын байрыг хөндөх тул энэ шийдвэрийг бол хэрэгжүүлэхдээ бол төрийн албаны хүрээ тогтолцоо хаанаас нь ямар зарчмаар гэсэн нарийн төлөвлөлт хийх шаардлагатай гэж бодож байна. За, бүтцийн оновчлол талаасаа бол төрийн үйлчлэгийг одоо хэвийн тасралтгүй хүргэхэд одоо зайлшгүй шаардлагатай албан тушаал орон тооны тооцоолыг бол эхний үед хийх шаардлагатай. За, үүний дараа чиг үүргийн давхарлалтай төрийн өөрөө зайлшгүй гүйцэтгэх шаардлагагүй гэж утсан чиг үүргүүд юу юм? За, мөн хувийн хвшилд одоо шилжүүлж болох чиг үүрэг албан тушаалын тоог цөөрүүлэх замаар зөв суурьтай, тооцоотой, оновчтой шийдэл бодлогыг хэрэгжүүлэх ёстой. За, чиг үүргийн хариуцлага талаасаа бол ажлын байрны бүтцийн шинжилэлт хамаарагдах үйл явц нь бол олон талын нөлөөллийг бол өөрчлөлт тооцох шаардлагатай. Тухайлах юм бол хүний нөөцийн хөдөлгөөнөөс хамаарат бол дагаж олгогдох тэтгэмж одоо нийгмийн даатгалын сангаас үзүүлэх үйлчилгээ, нийгмийн халамжийн зардлууд бол нэмэгдэнэ. Эдгээр зардлыг бол өөрчлөн тооцож одоо хэмнэлтийг бодиттой үр дүнтэй одоо харьцуулсан судалгаа болгож одоо хариуцлагатай хандах шаардлагатай гэж үзэж байна. Шүүр ажиллагаа. За шүүр ажиллагаа хэрэгжээд тодорхой За нэмэлт 1 минут. Гүйцээж хариулъя. За төрийн хэн шалгалтын хуулийн өрөөнд шүүр ажиллагаа амжилттай хэрэгжээд явж байгаа. За энэ ажиллагааны үр дүнгууд гараад явж байгаа. За тэгээд ер нь бол энэ хэрвээ би төрийн албаны зөвлөлийн гишүүнээр томилогдоод очих юм бол одоо төрийн албаны үйл ажиллагааг одоо оновчтой чиг үүргийн давхардалгүй одоо хяналт шалгалтыг тодорхой болгох энэ одоо шүүр ажиллагаа гэх мэт үйл ажиллагаанд бол өөрийнхөө хувь нэмрээ оруулаад одоо идэвхтэй санаачлагтай ажиллана гэж хариулъя. Энэ одоо төрийн албанаас 14,400 хүн чөлөөлнө гээд өчигдрөөс эхлээд засгийн газар төсвийн тодтолтой холбоотой асуудлаас яриад эхэлчлээ. Тэгээ энэ яг ямар албан хаагчдаас яаж чөлөөлөх гэж байгаа талаар та нарт мэдээлэл байна уу? За төгс цэнгэл давж мэдээлэл өгдөө. Энд чинь төрийн захиргаа, төрийн тусгай, төрийн үйлчилгээ, төрийн өмчт үйлдвэрийн газар гэдэг их олон төрлүүд байгаа. Нийтээр нь хамруулад яваад байгаа. Мэдээж төрийн үйлчилгээ багш эмчээс бол оронтой цөөлөх ямар ч боломж байхгүй. Одоо өнөөдөр дутагдaltaй байгаа салбар шүү дээ. За хариулт өгье. Дөрөвдүгээр энэ дэр. За амрын гишүүний асуултанд хариулъя. За Монгол Улсын хөгжлийн 2026 оны төлөвлөгөө батлах тухай тогтоолд төрийн албаны шинжилгээг хийж чиг үүргийн давхардлыг арилгах зорилгоор багш эмч нараас бусад төрийн албан агчдын тоог 9%-аар бууруулах замаар бол зохистой өвцтэй чадварлаг төрийн албыг бэхжүүлнэ гэж энэ тогтоолд дурдаж энэ хүрээнд засгийн газар одоо өчигдөр одоо сангийн сайд мэдээлэл хийж илээ. Тэгээд төрийн албан эмч багш сувилагчаас тусдна гэхээр одоо өнөөдрийн байдлаар 24 оны нэгдсэн тоон үзүүлэлтээр бол төрийн албанд одоо 21,350 төрийн захиргааны албан агч буюу 9.4% нь, за 49,071 буюу одоо 46.1% нь төрийн тусгай албан агч байгаа. Тэгэхээр эндээс тооцоолоод 9%, за дээрэс нь одоо 150 мянган төрийн үйлчилгээний албаас одоо багш, эмч, сувилагчийг хасаад дүнгээ харьцуулаад тэрийг нь 9% гэж тоо гаргасан болов уу гэж би хувьдаа бодож байна. Төрийн захиргаа 21,350. Тусгай 49,071. Тий, 49,071. Ингээд нийт дүнгээрээ бодох юм бол 70,000 байгаа. За төрийн үйлчилгээ маань бол одоо 150 гаруй 156 мянга байгаа. Тэгэхээр тэндээс эмч багш нараа ассан дүнгээр тооцоод 14,400 гэдэг тоо гаргаж ирсэн болов уу? Одоо наадахар чинь төрийн захиргаа 21 мянга, төрийн тусгай 49 мянга гэдэг чинь нийлээд 80 мянга. Тийм ээ? 70 мянга. 70 мянгаас 9 7200 орчим. 6300. Цаана нь 14400-аас 6300 гэхээр 8100 төрийн үйлчилгээний албан хаагчид дээр чөлөөлөх ажил явагдах юм уу? Тийм задаргаа нь байна уу байхгүй юу? Эдийн засгийн хөгжлийн яамнаас энэ тогтоолын үндэслэл хэлэлцүүлж яхад тодорхой судалгаа юмнуудыг танилцуулсан. Тэр судалгаанаас дурдъя. Энд бол захиргааны албанаас 10% буюу 2153, тусгай албадаас 25%. Энэ болох дээр сүүлийн 12 жилийн хугацаанд 70%-аар өссөн бүтэц давхарталтай цахимжих боломжтой бүтээмжийн үнэлгээ сул гэсэн удаас тусгай албадаас 25%, за үйлчилгээний албанаас 9% буюу 3658, за улс төрийн албанаас 9% буюу 340 гэсэн тоо судалгааг хилцүүлгүй ярьж ирсэн. За, иргэдэд харин